Дараа мэдээ. За Эмэлт орчмын мал нийтлэгээний газрын малын гаралтай хог хаягдлыг бүрэн цэвэрлэж дуслаа. За мөн малын гаралтай хог хаягдлыг дахин боловсруулж бордоо хийж эхлээд байна. За нийслэл компаниудтай хамтран мал нийтлэгээний газраас гарч байгаа хаягдл болон малын өтөг бууцыг ашиглан бордоо хийж байна. За MCPT, Eco Tahi, усан болор компаниудтай хамтран ажиллах гэрээ байгуулан малын гаралтай хог хаягдлаар компост бордоог үйлдвэрлэж эхэллээ. Малын гаралтай хаягдл маань ялцмагчиж бордоо болох процесс нь харьцангуй удаан байдаг. Богнохон дулааны удирдал нь богнохон байдаг. Тийм учраас бас илүү бордоош хүлээж байгаа нь эрэг чилээс бол нэлээ үр дүнгөө өгөөд эхэлнэ. А цаашлаад бол мэдээж энэ үйл ажиллагаа жигдрээд бордоон жигд одоо үйлдвэрлэгдээд ирэхээр бол бид Улаанбаатар хотын ногоон байгууламж, за Улаанбаатар хотын иргэн тойронд байгаа хөрсд ороодсон газруудад тий энэ бордоо бүрэн ашиглах боломжтой болно. Тэгээ энэ бордооны хувьд бол маш мэрэгжлийн усуудыг хилж авах гэж бас үр дүнтэй сайн бас ялцмаг бүхий бордоо гарч байгаа гэдгийг бол одоо энэ бордоо үйлдвэрлэж байгаа аж ахуйн нэг байгууллагууд мөн хилж байгаа. Тэгтээ За компост бордоо нь ургамал амтны гаралтай органик түүхийд хог хаягдлыг ашиглан тэдгэрийн зардлын үр дүнд гаргаж авсан органик бордоог хэлдэг байна. За бусад бордооноос ялцмаг буюу өндөр молекулт органик нэгдлийн агууламж өндөртэй. За шин тэжээлийн ургамалт удаан хугацаанд жиг дүгдэг онцлогтой. Компост бордоог хотын ногоон байгууламж, хот орчмын газар тариалан хөрсний бохирдол доройдолтой газрын нөхөн сэргээлтэнд ашиглах боломжтой юм байна. Мал нийтлэгээний нойтой хог хаягд гэдэг дээр бол малын нийтлэгээс гардаг цус, үүдэл, цөвдөл, дайвар бүтээгдэхүүн, дотор ирэхтэн, арьс, толгой, шир гэх мэтлэн бол төрөл бүрийн бол хаягдлууд орж ирж байгаа. А нэгэн тэд нар маань бол органик хог хаягдл учраас манай бактериуд үүнийг задалж. А тэгвэл манай гол юм бол одоо нүүрс усыг органик хаягдлууд маань одоо нүүрс усын бүтцэд, уургийн бүтцэд, өөх тосны бүтцэд энэ болгоныг бол цэмийн бол задлж бордоожулж болж чадчихаа. Нөгөө торсол тэгээд үзэхэд хөрсний чий гих сайн барьж байна. Тэгээ хөрсний сэрүүлт маш сайн. Ерөөсө доктор шиггүй. Ус яач услаалах вэ? Ерөөсө доктор шиггүй. Тийм шин тэжээл бол бас өндөртэй. Тийм бордоо гараад байгаа. Зэмэлтэх мал нийтлэгээний газруудаас малын гаралтай хог хаягдлыг хэмжээгээр гарч ил задгаа хаягдан зэмэлт орчмыг олон жил бохирдуулсан. Малын сэг зэмээс үүдэн махчин шувууд ихээр цугларснаар онгоцны хөөрөх буу хөдөлгөөнд цаад учруулдаг байжээ. Иймээс нийслээс 4 жилийн хугацаанд ил задгаа хур хог хаягдлыг цэвэрлэх, нэгдсэн хогийн цэгийг шийдэх, за хог хаягдлыг тогтмол ачиж, тээвэрлэх арга хэмжээ авсны үр дүнд малын гаралтай хур хог хаягдал бүрэн устаад байна.